Сайн байцгаана уу? Comedy Lab-ын наад эхэлж байна. Тэгээ ер нь бол яг Наадах чи энэ таалагдахгүй бол бас битгий үз. Дахиж тэр клуб бүлэгээс ч очихгүй. Өнөөдрийн бүрэлдэхүүнийг бол танилцуулахад бас манай бүрэлдэхүүн өнөөдөр хоёр хүнээр игнэргээ юмсан байж маа Тулгаа нөгөө ажилтай. Тэгээ хэлж буруу. Яг хэлэх гэсэн байна. За танилцуул, хоёр шинэ гишүүнээ танилцуул. Хамгийн цаад талын шар улаан хүн бол одоо нийлбэрээр orange хүн бол манай Comedy Lab-ын хууль хариуцсан захирал Мөнхбат. Бас захирал үг. За цаанаас гурав дахь хүн бол час улаан хүн бол час улаан. Арай л халуун. Манай Comedy Lab-ын хамгаалалт аюулгүй байдал. Захирал бүх юм асуудлыг бас зохицуулна. Олон нийтэд харилцаж байгаа шүү дээ. Тэгээ ийм бүрэлдэхүүнтэйгээр тоглож байна. Бусдыг нь та бүхэн таньж байгаа. Тэр шинэ хоёр хүний гол сууж байгаа хүн бол бас манай клубын Сая бас манай уяан дээр байдаг хүн. Одоо бас наадмаар морь уях гэж байгаа гэж байгаа байна. Та нараас авсан цаанаасаа дараач. Та нараас авсан саналын дагуу клубын уяач. А мафиа нэг нь аваад танаа. За нэг нэг нь аваад тараагаарай. За маш болчих. Аа бас ийж бас бараг 3 чинь 21 таталтаар авсан. Зүгээр нэг даа би зүгээр нэг 7 авчиж байгаа. Сүртэй авч гэсэн. За. Тамгачийн үе. Аа. Хулгайч гэнэ. За хулгайч гэнэ. За хот унтаарай. За хот унтлаа. Одоо хүн амьтны биеийн төв над хэлнүүдээ цаашлаа. Яа над юм шиг. За унтсан уу? За хулгайч сэрээрэй. Маф. Маф сэрээрэй. За цагдаа сэрээрэй. Аа албаар чимээ гаргаад нэг үе. Гангах авцаа. За эмч сэрээрэй. За эмч унтаарай. За хот сэрээрэй. За. Хануу цагдаа. Аймар. За сая одоо ерөнхийдөө танилцах үйл явдал болсон юм. Хануу хөдлөөгүй сая. Шинэ хүмүүс. Хануу хөдөлсөн шүү дээ. За ганг цагдаа болж байна да ярина. Би бол гангийг л цагдаа Би одоо энэ 7 7 хүжрээс 7 тоглож байгаа. За. За юу лээ? Юу Тэр дээр бичсэн байгаа шүү манайхаан. хэдэн иргэн байгаа билээ? Гурван иргэн байгаа. Нэг цагдаа байгаа. Нэг цагдаа, хоёр хулгайч байгаа. Тэгээд нэг эмч байгаа. Тий. За одоо яах вүлээ? Нэгнийгээ гүтгэх нь үст. Одоо нэгнийгээ гүрдэг үстэй тий. Сая сонссон хүн байгаа юм уу? За манайхаан одоо уламжлалаа дагаад лабыгаа асчих. Тэгэхээр манай иргэнтэй зүгээр энэ Би наа шүү. Би л залуу болоо тэгээд дуграад байгаа энийг эхлээ. Мөнхүүшийг л асъя. Тэгээ тэгэхээр Би яг ямар шалтгаанаар нэг л шалтгаан хэлтэй. Чи царай муутай болох. Хэтэрхий За тэг асуул асуу юу асахгүй. Би бол энэ удаагийн тоглолтод зориулж ирж үсээ засуулж ирсэн юм чи. Би бол энгийн иргэн. Дабл асчих юм эсвэл. Яах нү намайг. Түрүүнээс хойш олон талын юм ярьж байгаа төв ихссэн тэр шүү. Хар маш Төөгийн хаслаар эвгүй байсан шүү. Харин Төөгийн хаслаар хар Уулын хэрэг бол тийм шүү хэрэгтэй байгаад хамгийн логиктэй ярьсан төөг байхгүй. Та хоёр яагаад байгаа юм? Аа наавч биш маа. Асуул хас хас. Асахгүй бол унтъя. За нөгөө нэг уламжлал ёсоор цаг минутаа явъя. Тэгэхгүй бол одоо Одоо нэг 2 минут явчих. За 2 минут явъя гэж байна. За. Төөг л асч. Үгүй шалтгаанаа хэлж. Үгүй хамгийн логиктой юм эхлээл асчи. Тэгээд тэгээ юм дээр тэгээд яг ишил түвшин. Энд өөрөө ноотон хүн байгаа. Тэгээ бужигнаж байгаа Тэгээ бужигнаж байгаа тэгээд Энд өөрөө цагдаа чи өөрийгөө би гэж зарлж болдог үү? Логиктой хүнээс асах гээд ахаар. Болвол зарлуул тэгээд хожигдох. Аа одоо болног бол ган. За ингэ. Энэ лоотой ш. Энэ бүгдээрээ л лоотой байна. За надад бол ийм санал байна. Тоглоомоо сонирхолтой болох үүднээс ингэж. Бооцоо тавьчих. Бооцоо ч юм уу эсвэл шийтгэл ч юм уу нэг юм задлт юу чи. Тэгвэл бас гоё. Юу гэж бодож байна? Болж байна. Юу? Аа мэдэхгүй зүгээр одоо бас үзэгчдэд сонин шүү дээ тийм ээ. Маф ялвал тэгээ Тийм маф ялвал ингээ хулгайч ялвал ингээ тийм бусд нь ялвал ингээ. Шо маф Тэгэнгүүт маф нь юугаар ингээ гарч ирээ. Маф ялвал ингээ гарч ирээ. Яг юу л бүр Ингэнгүүтээ мэдээлэл Дараа дараа ингэж байгаа тас. За багаас эхлэе. Ингээд тавьж байгаа. За багаас эхлэх үү? Юу гэж бодож байна? 50 мянга 50 мянгаас эхэлчих үү? Аа 50 мянга. Нэг юм дээр л явсан шүү дээ. Аа нэг шиг юм гинэ. За би бол ингээ ариун цагаан хөдөлмөрөөр 50 мянган төгрөг гэсэн боловч л эндээс одоо ингээд ярьлаа. Тэр 50 мянган нэг шиг нэг нэгээ күрчээж ариун цагаан хөдөлмөр гэдэг байхгүй. За тэгээд юу авах вэ? Мөнгө шээсэ. Юу авсан? Барих уу? Үгүй тэгээд цагдаа нар авчих юм уу? Биш ойлгомжтой. Хоёр тал байгаа шүү дээ. Нэрэ тоглоом цагдаа гээд хоёр тал. Одоо хоорондоо барьчих гэж. Тэгээд ганцхан цагдаа байгаа шүү дээ. Үгүй зөвшөөрч бүгд зөвшөөрч ивэл тэгэл явчих. За хулгай цагдаа барьчих хоорондоо. Гар нь явж байгаа. Цагдаа нь хаана байна гэж. За 50 мянган төгрөгөн дээр барьчих уу бүгд зөвшөөрч За байна. ганц юм дээр барьчих юу тэгээд. Бүгд зөвшөөрч байна. Яана гинэ? Ганц юм дээр үү? Яана гинэ? Юм дээрээ тэрэн дээр. Тэгэхээр наа чи багаар эвгүй юм штэ. Хоёр маф нь хожигдсон, хоёр маф Чи нь гол нь юу? Бусд нь хожигдвол бүгд нэг тал. Маф хожсон талдаа л юм авч өгнө гэсэн үг байхгүй юу? Маф болж нөгөө хэд нь авч өгөх Иргэн мэргэнтэйгээ нийлээд үү? Харин тий. Иргэн бит одоо бид юм авч өгнө гэсэн үг Биш ээ, байхгүй юу? долуулаа яваа шүү дээ, тий. Долуулаа байж байгаа. Хоёр нь дайсан шүү дээ, тийм ээ. Үлдсэн 5 нэг тал гэж ойлгож болно шүү дээ, тий. Аа тэгээ аль нэг ялсандаа л аваад өгчихнө л гэсэн үг байхгүй юу? Аа, нэг нь бүгдээрээ зөвшөөрч гинүү. За, За зөвшөөрсөн. За 50 мянган төгрөгийн бооцтой. За одоо нөгөө нэг ярих хугацаа нэг шил юмнаас нь тав. За дууссан шүү. Ярих хугацаа дууссан. Одоо яг шийдэл түрээ шууд дараачих руу. Нэг унтаад За нэг унтъя. Нэг унтчих. За тэгээ. Шууд унтах юм уу? За унтъя. Шууд алхан дээр одоо хулгайч нь одоо яад юм бэ? За эмч үйл эмчлэн шүү. шүү. За тэгээ За яг ингээ унтж байгаа хүн чи жоо хойшоо тэр эмч намайг эмчлээ. Онигоор хараад яг нүдээ нээж байгаа хүн мэдлэхгүй шүү бас аюул. За хулгайч Онигоороо. Хулгайч. За хэнийг алах вэ? Хэнийг алах вэ? За хулгайч унтаарай. За цагдаа сэрээрэй. Хэнийг сэжиглэж байна вэ? За цагдаа унтаарай. Энэ юу нь ямар юу нь орчлоо шүү. За эмч сэрээрэй. Хэнийг эмчлэх вэ? За. За хот сэрээрэй. За. За бараг Биш би дээ. энд л нэг цагдаа эмч хоёр зэрэгцэн суугаад байна да. Аа? Манай хотод их гоё гоё үйл явдал. Бараг би дээ. Би үхсэн. За ойлгомжтой. За хэн ч үхээггүй байна. За азар За ч Эмчилсэн биш тэгэхээр тэр тэ? Тийм байх. Мэдэхгүй хэн ч үхээгүй. Гангах нөгөөхөө идэж. Эмчилсэн юм уу гэж. Тэр охон болсон. Асан даа гэж. Асан даа гэж. Гэхдээ тэрний чи Тэрний байсан байх шүү. Сайн эмчилж байгаа юм уу? Тэгсэн байна. Зэвүүн гар тий. Тэгээ яг мань гур бол үнэхээр ямар ч уйтгартай шээ. Яг энэ хоёрыг хөдлөх юм болов гэж харагдав. Ерөөсөө яг За ийшээ бай шүү. Хаашаа, хаашаа. Миний ах нараа ийшээ бай шүү. Ер нь юм ингээ шарах гэж туршлагатай л ах шиг байна. Зүгээр ингэсэн шүү. Би бол зүгээр ингэж бодож байна. За хануу цагдаа цаатлын хоёр оранж бор хоёр л Ийшээр юм байна. Надад л тэгж мэдрэгдлээ шүү. Намайг хэлээд байгаа. Орж ирсэн. Аа тэр орно. Би ч бол цагдаа биш л дээ. За би бол Дабыг шууд хулгайч гэж бодож байна яг. Йоо чи. Би бол мөгийг хулгайч гэж бодож байна. Би бол Даби гэж бодож байна. Мөгийн бас юм худлаа хийж чаддаггүй. Тэгэхээр мөгийн юм байна. За би тэгвэл мөгийг Барьсан. Мөгийг би ч мөгийг гэж Би шууд хулгайчдыг хэлэх үү? За. Ганх Даби хоёр байгаа. Барьсан ч алцахгүй. За барь. 100%. Сая наад чи нүүр нь болоо. Наад чи мэргэжлийнх нь онцлог худлаа хэлж чадахгүй. Хөрөлж юм учраас наад чи улаагаад. Аа нэг. Бол би бол Өөрийгөө бүгдээрээ санал. Би бол жирийн иргэн шүү. Гэхдээ энэ эмч одоо айгуу гоё Хараад аймар онцлог. Эмчээ олчвол ерөнхийдөө хулгайч нараа шууд барилаа л та. Тэгээ манай эмч хаа байна? Эмчээр яах юм? Эмч сая хүнийг босгоод ирлээ штэ. Өсөн хүн. Алтан гартай эмч. Оо тийм үү. Эмч хаагар байсан. Ай болтооч ямар эвгүй. Оо тийм. Тэр цаагаараа эмчийг шаа. За одоо шууд саналаа авчид. За тэгээ мөөгийн дээр ав. Мөгийн дээр. Наад Мөгийн Хоёр Мөгийн дээр санал аваа авчих дээр штэ. авч. Хоёр дээр авч. Өөр санал хураах юм байгаа. Энэ хоёр дээр л Чи шоо шоо л та. Чи юус аймар хойшоо Би бол хаагаад ирж Тийм би юус энэ Та өмгөөлтэй. Би цаад ирж алж Би өмгөөлөө. Худлаа ярих. Алж чадахгүй нэг. За би Болдоо дээр. За. Тэгээд та нар буруу юм. Болдоо дээр санал гарan бүхэн байна уу? Үгүй бид хоёр дээр хураах. Бай шүү. Би бас байна яг үнэндээ бол. Гэхдээ сайн нэг юу Аа би мөнгө мөөгийн хоёр л шүү дээ. Даби. За тэгвэл аль нэгэн дээр Бид хоёр дээр хураачаа шүү. Одоо ингэж шүү. Одоо хараарай заяа. Даби хэн өмөөрөх вэ гэхээр ган өмөөрн заяа. Над хэнийг ч өмөөрдөх шаардлага байхгүй. Аа тий. Тэгвэл Даби дээр санал хураач юм. Даби дээр хурааж яах юм? Мөөгийн Даби дээр юм шүү. Хэн Дабиг өмөөр. Яах зүгээр гарч яа. Зүгээр. Чи өгөхөөр би Удамшлаад алч идэх үү? Байж ингээ ингээ. За. Наад ингээ наад би ч угаасаа жоохон байж паник ганцаараа үлдээ паниктэн заяа. Мөгийтэй ч байсан мөг ганц ер нь паниктэн ганцаараа. Болдоог нь нухчих. Болдоо дээр нээрээ өрмөр байна нээрээ. Айгүй орж ирлээ шүү. Ястаа. Түрүү яг энэ дээр бол яг албаар тэр үгдэж тоглож байгаа байхгүй. Та нар ястаа буруу юм хийж байна. Яаж байгаа юм бэ ахаа? Болдоогоос илүү. За мөгийг үлээ. За би бол Болдоо ах дээр л өргөмөр байна. Яг үнэндээ. За Йоо ингэж авагдах гэж. Мөгийг орхиод Даби дээр хураах юм уу? Даби дээр. Тэгээ нэг хүнтэй за болохоор Үгүй одоо бүгдийг За болдоо дээр хураач. За болдоо дээр гараач. За Болдоо ах дээр бол би угаасаа энэ тоглоом чамч хэрэг. Мэдэхгүй л юм л да. Би бас Би өөрөө өргөхгүй. За Тав болоо шээ. Би ганцаар аваар. хэсэгцсэн гэсэн үг. За одоо энэ зүрх байдлаар хөзрөө гаргахгүй босоод ийшээ палаанаас гарна шүү. За. Жоохон уйлж байгаа. За Болдоо госон. Намайг өмөртөл буруу юм болсон. За цааш одоо энэ дээр ганцаараа. Намайг л үхүүлж. Яа. За байж байгаарай. За хотон тий. За хотон. Хотонтлаа хотонтлаа. За мапс ирээрээ. Мапс ирээрээ. За энийг алах. Энийг алах. За мап унтлаа. Цагдаас ирээрээ. Энийг асууж байна вэ? За. За энд ирээрээ. Хэнийг эмчлэх вэ? За энэ ч унтаарай. За ирээрээ. За олчлоо. За өчигдөр манай Би үхсэн. хүчингийн хэрэгээр Чи дандаа л үр. Би тэ. Царайлаг бой мөнгөш бүкслүү гэдэг үг. За олчлоо. Ямар өөр. За чи бос хөзрөө аваад зайл. Яа байгаа шүү. Байгаа. За хөзрөө харуулаад. За. За ойлгомжтой. За одоо юу байгаа юм? Мөөгийг хусаад Намайг гусах хэрэггүй. Даби эхлээд гусчих. Би гуйж. Гусуу угаас би Мөөги Даби хоёр шачлаа. Энэ олон жил өмнө ч явлаа. Ерөөсөө ойлгомжтой. Би ч ирэх би. За тэгэхээр энэ цагдаа эмч хоёр байж байгаа. Та хоёрын аль нэг нь маф байгаа бол энэ хоёрын нэг Мөнхөс цагдаа байсан заяа. Энэ тэнэг. Мөнхөс цагдаа байсан бол дууссан шүү дээ. Үгүй дуусахгүй. Дуусахгүй лөө. Иргэн бүгд Дуусахгүй л яг баланс нь байгаад байгаа болохоор яваа. Тэгээ иргэдүүд нийлээд маф байж байгаа. За би бол ерөөсөө олчлоо. Энэ хоёр байх магадлал аймар өндөр байна. Аль хоёр. Энэ хоёр хоёулаа үлдсэн байт. Тийм итгэхээ. Үгүй шүү дээ мөөгээ. Наа чи гушиг. За одоо ингэ. Мөөги дээр. Одоо шууд ингэ. Мөөгийг госоод Мөөг ахыг алч. Тэгээд ойлгомжтой. Тэгээд зөвүүн байгаа шүү. Тэгээ энэ юу яаж юм? Энэ Даби туслах нь байж тарлаа. Ерөөс ойлгомжтой. За туслах ална ч гэж байна. Хоёр иргэн. Тэгээ одоо энийг гус чаяад тэгэнгүүт энэ шөнө ална шүү дээ тий. Тэгэнгүүт эмч бол мэдээж тэгэл 33% та эмчлээл. Тэгэл хоёрын эсрэг нэг үлдэнэ. Гусаа гэж. За тэгээд би яг эгүй байж л та. Чи одоо ойлгомжтой. Чи үгээ хэлье. Үгүй чи үгээ чи өмгөөллийн үг байж. Ойлгомжтой. За сүүлийн үг байдаг За манай мөөги бол өмгөөлөгч хүн байгаа. За ингээ өөрийнхөө яаж өмгөөлөх нь сонсцгоё. Хүн л өмгөөлж явсан. Үгүй одоо ингэж заяа. За одоо яа. Хоёр хулгайч үлдэх гэж чинь заяа. За хэн. За намайг хаслаа. Хэн юм бэ? Би бол жирийн. Биш хоёр хулгайч үлдсэн юм хэн? Энэ хоёр. За. Би Энэ хоёр юм уу? маш илээ та. Аа, Энэ хоёр уу? Эсвэл чи ч байгаа. Аа, За. За ингээ иргэн төр одоо За за тоо одъё заяа. Хоёр хулгайч нэг цагдаа нэг эмчтэй үлдэх гэдэг байгаа байхгүй юу? Жирийн иргэнээ хасаад. За. За. Нэг цагдаа хоёр хулгайч нэг эмчтэй. За. Тэгэхээр чин цагдаа бол гусуулна шүү. Эмч цагдаа жирийн 93 нийлээд хоёр хулгайчаа гусъя. Сүрдүүлээд байгаа байхгүй тий. За одоо бол ойлгомжтой. Магадлал яг Мөөгийг хасаад Яг мөрийн хөтөлбөр шиг шааж. Шөнө яг шөнө бид гурав аль нэгийг ална та. Тэр нь үхээд дуусаад хоёр эсрэг нэг үлдээд За мөөг ахыг үхтэл би яг юу гэдгээ хэлье. Нэрнгээсээ. Хулгайч байгаа. За, Хулгайч бол биш нэрээ. Би бол жирийн Мөөгийн санал хураах уу? Надад итгэл. Ерөөсөө ийм аймар чимээгүй байгаа юм. Наад ямар ч ярих шанс байхгүй юм чинь. Над дээр юу ч ярихгүй. Харин тий. Тэгээ яри за би юу гэж ярих юм бэ? Тэгэхгүй юу ч хамаагүй. Нэг ч ярих шанс байхгүй. Нэг ч ярих шанс байхгүй. Ой, мөөги. Байж, Хасмаар. Яагаад ингэж зүтгэдэг байгаа юм бэ? За би бол шүү дээ би бол мөөгийг гэж бодож байна. За, тэгээ. А би бол эмчийг байж тээ би энэ гэж бодож байна. Байж л та энэ чи одоо. Цагдааг бол тэнд бол цагдаа байх аль би нөхцөл байхгүй. Бэ мөн Аа би иргэн. Би бол эмчийг бол ингэж бодоод би бол эмчийг энд гэж бодоод байна. Лав цаа иргэн гэдэг дээр бодсон тий. За энэ цагдаа биш шүү байхгүй. За Энэ чинь өөр хүн гэж. Одоо 5 хүн байгаа заяа. Одоо 5 хүн байгаа заяа. Хоёр хулгайч, нэг эмч, хоёр иргэн байгаа заяа. Хоёр хулгайч, нэг цагдаа. Цагдаа байх би байх үхсэн. Нэг хулгайч үхсэн. Та нар яагаад хоёр хулгайч байгаа гэж бодоод байна? Тэ. Эсвэл хоёр хулгайч байгаа заяа. Үгүй нэг хулгайч үхсэн байгаа. А за чи яаж мэдв? За би Үгүй ээ нээрээ. Нэг үндэслэлээ хэлье заяа. Миний баруун гар тийш нэг өглөө хоёр дахь дээр гэх нэг юм хөдлөхгүй юу. За би бол тэр Тэр худлаа. Чи бидний тиймд. Ойрхон. За би тэнд тэр чинь Тэр юун дээр нэрсэн? Маш Чи ерөөсөө энэ логик хүмүүсийн амнаас гарч байгааг л харин нэг тэр хөдлөлт бол. За тэр хөдөлсөн заяа. Маш ойрхон байгаа даа мэдэгдээд байгаа байхгүй. Хоёрдугаарт Ганга өмнөх тоглолтууд дээр маш хилэмгий доломгой нүүрэмгий байгаад алуулаад болохгүй байгаа учраас одоо айгу бүр ингээд байр нь бүр шал өөр болчихоод байгаа байхгүй байр байдал. Тэрийг анзаарахгүй байна та нар. Тийм байна хөшөө. Чи За мөөгийг асъя. Болилт. Мөөгийг асъя. Яагаад вэ? Мөөгийг За мөөгийг чи юу гэж бодож байгаа? За чи нэг нэгээр нь асууж. Би харин энэ хоёр дээр санал. Ганг мөөгийн хоёр. Тий. За мөөги чи хэн хоёр гэж бодож байгаа? Би энэ хоёр дээр. Уг нь чам дээр явмаар л байна. Гэтэ чи бол биш юм шиг байна. Гэтэ гол хорыг гутгаад байна өгшөө. Би тэгтээ энд баг Над руу дайраад байна. Би нэрээ за чи юу гэж чи юу гэж. Би бол л шүү дээ тий. Аа яг энэ хоёр байх магадлал аймар өндөртэй гэж бодож байна. Тэгээ саналаа болчих. Тэгээ нэг удаа надад Би ерөөсөө хоёр хулгайч байгаа гэдэгт бол 100% итгэлтэй. Би бол нэг хулгайчтай хоёр хулгайч байгаа гэдэгт. Би бол нэг хулгайчтай байгаа. Би бол ингэж байгаа. Би анх хэлсэн шүү дээ. Тэгээ нэг хулгайчтай байгаа. За нэг хулгайч нь энэ хоёрын аль хэн байсан юм? Мөөгийн мэдэхгүй. Дугаа байх шүү дээ. Мэдэхгүй. Болтоох байсан. Үгүй бид нар чи үлээ. Чи энэ хоёрын нэг нь хулгайч гэж бодоод байгаа юм уу? Алийг тэгж бодож байгаа юм? Аль нэг нь мэдэхгүй би бүр I have no idea. Мөнхөс чи шөнө өөрийгөө алуулсан. Яагаад тоглоом дээр анхаарахгүй? Тий. Юу бодоод байгаа? Болдоог бид нар ярьж байгаа аргас хулгайч өөрсдийгөө ална гэж байхгүй ш. Тэгэхээр болдоог бид нар ярьж байгаа аргас хулгайч нар нэг өөрийнхөө нэгнийг шууд болдоо гэж гаргах байхгүй. Хоёр хулгайч байх нь 100%. Тэгсэн байж магадгүй. Хоёр хулгайч байж магадгүй. Хоёр хулгайч байх нь 100% энэ хоёр л гэж би бодож байна. Ерөөсөө өөр ямар ч арга байхгүй. Хоёр хулгайч л байгаа. Миний бодлоор бол Чи ямар муухай. Чи ямар гутгуурч яагаад байна. Намайг сонсохгүй жол. Бол. Би наа тоглоомч тавьж орохгүй. За тий хэн дээр санал хураах ингээл цаг дуслаа. За чи одоо хоёр дээр юм уу? Би бол хоёр дээр юм уу Ганга? Би Байж ингээ. За. Мөөгийн хэлсэн шүү дээ. Мөөгийн энэ хоёрыг. Чи болохоор Мөөгийн энэ хоёрыг хэлсэн. Чи би энэ хоёрыг гэж бодож байна. Би бол энэ хоёрыг гэж бодож байгаа. Яг бол энд бол би юм гэж бодоод байгаа. За би биш үү Ганга мөөгийн хоёрыг гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн их санал дээр энэ хоёр магадгүй тийм байна. За тийм. Энэ хоёрынхоо нэгэн дээр юм уу хоёулан дээр л санал хураач. За энэ хоёр дээр хоёулан дээр санал. Ингэж болно шүү дээ. Алаад энд хоёулан дээрээс энд илүү баха төг баха. Энэ Шүн би хоёулан дээрээс санал хураач. Шүн бол би. За хоёр дээр нь санал хураач. За тэгээ. Хэн энийг алах уу яах вэ? За тэгээ. За мөөги дээр саналаа өргөх гараа өргөч. Мөөгийг хулгайч гээд алъя гэсэн хүн гараа өргөх. Дөрөв. Оо зэвүү гараа чи. Зэвүү гараа чи. Тоглоом дуусаагүй юу? За болцоо одоо мөөги юм ярихгүй шүү та нар. За одоо дуусаагүй. Дуусаагүй яаж утсан дуусахгүй ахиад нэг хулгайч байгаа. Юу гэж нэг л гэж бодсон шүү. За. За юу За одоо эмч л мэднэ штэ. За одоо би алуулсан шүү. За За маус ирээрээ. За энийг алах бай. За энийг алах бай. За. За цагдаа сэрээрэй. За. За эмч сэрээрэй. Хэнийг эмчлэх вэ? Намайг үгүй балаашаар. За. За. За хоц сэрээрэй. За би үхсэн. За ингээд тоглоом дуусаа сайхан мафууд маань ерөнхийдөө бол очлоо. Хануугдсан байна. За тийш. Та эмч Хоёр маф нэг цаг эмчтэй үлдлээ гэж юм. Би энийг хэлээдсэн мэт дээ. Хоёр маф. Би цагдаа байсан. За. За. Тэгээ би юу гэж бодсон бэ гэхээр хамгийн түрүүнд би Дабыг асуусан. Тэндээс мөн гэж хэлсэн. Тэгсэн чинь эмч Дабыг эмчилсэн. Тэгээ яасан бэ гэхээр Бэж дээ. Биш. Тэр юу аахгүй юу? Одоо мөн бол тэгээд Намайг тий. эмчилсэн. Авч байгаа биш зүгээр сэжиглэж байгаа байхгүй юу? Шижилж байгаа тийм. Би шижиглэсэн байхгүй. Камер дээр байгаа юм шиг. Би тэгээ шижилсэн юм аа. Тэгээд тэгсэн чинь Ганга Дабыг өмөөрөөдсөн байхгүй. Тий, иргэн хамгийн гол асуудал нь. Тэгээд би Гангийг 100% баттай юм байна. Энэ хоёр яг хоорондоо нүдээр дохисон байхгүй. Ингээд. Тэр надад баригдсан. Өмгөөлөгч юм бол муухай шүү дээ. За тэгээд болцсон уу? Тийм, тэр нь шууд ингээд яг харж байгаа ингээд Ганга яг нүдээ хоёр ирэмсэн байхгүй За 50 50 энэ хоёр яа. За тэгээд өөр хэлж ярих юм байхгүй. Өөр хэлж ярих. За. Ална ална. Би мах болсон. Тэгээд иргэн эм болохоор над руу их дайрсан. Тэгэхээр нь одоо гяс алъя гэж бодоод. Тэгэхдээ ерөнхийдөө Ганга ах тоглоомыг өдөртөд явлаа. Би болохоор мэдэгдэхгүй зүгээр ингээл зөвшөөрөөл яваа. За. За би бол иргэн байсан л та. Жоохон фан болгох гээд хүмүүсийн толгойг жоохон эргүүлэх гээд Дабыг өмөрөөш яасан. За хүмүүсийн толгой эрэхгүй. Өөр хийж ярих. Өөр чи шууд чигээрээ шаач. Босож байгаа камер байгаа. Би бас эргээ. За. Тийм азгүй байгаа шүү дээ. Хоёулаа энэ 7 7 хөзөр байх. Энэ долоогийн За одоо ингээд яриач дээ. Би бол гэхдээ мэдээгүй энэ хоёрыг гэж бол би бол Болдоо ах гэдэгтээ бат итгэцээ. Би Болдоо ах өөрөө ингээд албаар жоохон хөдөлсөн байхгүй жоохон толгойг эргүүлэх. За. Тийм болохоор л мэдээгүй. Тэгээд л хасагдлаа энэ хоёрт. За иргэн байлаа. Цагдаа галлаа. Одоо Миний хог шүү чи юу? Чи бас адилхан гараа өгсөн шүү. Би яг өөрийгөө хэмжлээ. Гурван ах түрүүн Тэгээ айгүй сонин тоглолт болчлоо. Ёстой миний бодож байсан шал өөр хүмүүс. Мөөгийг Болдоог нөгөө нэг ерөөсөө мэдэхгүй болохоор аймар юу байлсан шүү дээ. Би ч уг Аа айгүй барьцгүй байлаа. Тэгээд манай цагдаа бас айгүй ажиллагаагүй цагдаа байлаа. Иргэдээ гоё хуйлруулаад одоо Харин тий. гоё бас ингээд би цагдаа та нар намайг надад итэг энэ гээд Тийм шүү дээ. Тэгээ арчаагүй. Арчаагүй цагдаа. Ёстой арчаагүй цагдаа ийм хүмүүст өмгөөлөгч хийж явд юм байх шүү. Тийш Хулгайч. Хулгайч гээд Ер нь байлаа. бол гэхдээ хулгайч гээд байлаа. Тэ. Энэ Гэхдээ байгаараа л байсан. өөр өөрөөр байлаа. Хинээс над руу яг яахт нь болж байгаа санаа зовлоо. What the fuck гэд. Хөөгөөг бас тэ. Хөөгөө. Төгөөс угаасаа байг сэжиглэж явдаг үстэй. Төгөөс нэг айсангүй. А гэхдээ төгөөг бол би өөрөө юм ч гэдгийг мэдсэн. Тэгээ сүүлд бас ер нь нэлээд сэжиглэсэн те. Гангыг байна гээд. Яг гэвэл төгөөг түрүүн би алдсан байхгүй. Төгөөг түрүү баг ингэж шалж гэсэн шүү дээ. Өөрийн юм Тэр хулгайч тэр. Аа за гэх. Тэгэнгүүт би хэзээ ч санааг өмөөж эхлэхгүй байхгүй. Дахиад идэх шээ. Оо за. Бид хоёр чи бас эхлээд яг хамгийн сүүлийнх дээр энийг алах уу чамайг алах уу гэдэг дээр бас гээд яцх зөрсөн байхгүй. Тэгэнгүүт яг ийм Биш энийг яаж алсан? Тэгээд намайг алж байгаад энийг алсан юм шүү. Юу вэ? Зөрүүлж алсан юм. Та хоёрыг намайг Энийг яаж алсан? Би хэлсэргээр Үгүй алсан алсан тий. Тэгээ яг энийг яаж Гэтэ Ганхыг мөнхөн шиг алъя гэж яхад би бол хэн ахыг мөөг ахыг алъя гэж яах гэж ингэсэн чинь мөнхөн шиг буцаа байгаа нь гайх. Миний За ер нь жоохон бужаантай юм байна шүү те. Намайг алж байхад нь мөнхөн шүхэж өрөө. Харин би буруу ойлгоод Би мөнхөн шиг гэсэн байхгүй. Тэгвэл би гэхдээ тэр цагдаа байга. Хулгайч нь ингэвэл гоё мэт. Мөнхөн шиг алъя. Самбарлтаа сууцаа шээж. Манай баг түр аймар батандан шиг сууж ин ерөөсөө энэ ерөөсөө ингэж Ингээд магна шиг сууж ирсэн шүү. Энэ их их тэнэгтлээ. Би үгүй яг эхлээд бол хамгийн түрүүнд нөгөө бүх хүмүүс намайг маш их ярьдаг, лог ярьдаг учраас нухна гэж мэдээд өөрийгөө эмчилсэн. Аварсан байна өөрийгөө. Хамгийн ухаантай нь өөрөө өөрийгөө. Тийм бараг тэгж хэлэх гэж шүү дээ те. Нямхуу гоё гоё яригдсан шүү. За нагих юм уу? Нэг Тэгээд тэрний дараа Хүнийг хөзрөгч. Ганга дээр харин жоохон эргэлзэж байгаа л мөөгийн хэлчихлээ. Манай мөөг гэхдээ өөрийгөө юу яахгүй юм л да. Сони юм бэ те. Тэгээд энэ ч одоо өмгөөлөгч хүн байж ич өөрөө цагдаа байж ич өөрийгөө өмгөөлөх юм чи ямар сонин хүн. Хүн өмгөөлдөг Та нар юм өмгөөлөхгүй байсан шүү дээ. Өмгөөлөл нь нэг юм мөрийн хөтөл. Та чи ерөөсөө байсан шүү дээ. Та чи би ийшээ байна л гэж бодсон. A few moments later. За бич явсан. За. За. Би одоо долоо молоо амааргүй долоо ёстой өөдөх. Битгий миний биед Энийг юм бэ? Долоо. Энийг ав. За долоогоо. Хэцүү долоо бай. Damn. Маф болох юм Одоо аа. хэзээ ав. Аа маф болох юм аа тэгж. Одоо тэгээд үхэн шүү. Одоо маф маф болчлоо шүү. Арцаа арц. За хот унтаарай. За маф сэрээрэй. Маф сэрээрэй, маф сэрээрэй, маф сэрээрэй, маф сэрээрэй. Мафа мэддэггүй юм хааш. За маф унтаарай. Цагдаа сэрээрэй. За цагдаа унтаарай. Эмч сэрээрэй, эмч. Эмч сэрээрэй. За эмч унтлаа. За танилцах сайхан байлаа тийм. За манай хот сэрье. За ингээ өглөө. За. За мөөг л буруутай юм. Маф чи юу юм? Маф чинь тамга. Аа, Ганг мэдэхгүй гэж. Би сая одоо ингээ сэрчээ нөгөөдөхөөс сэрэхгүй байсан. Мафа мэдэхгүй юм ааш. Хоёр дахийнхоо нөгөөдөхөөс сэрэхгүй. Мафа мэдэхгүй юм ааш. Ямар их одоо. Яг өглөө сэрж байгаа үг. Харин тийм. Аа. Шүжинг онцсон. Харин зэрэг биш. Шөнө сэрсээс. За хэн гэж бодож байна доо? Ярилцаа Хануул гэж бодож. Ганг гэж бодож байна. Эхлээ шууд Хану Ганг хоёр дээр шууд санал. Дураараа юу вэ? Дураараа яг дэндүү жаргалтай тоглож байна. Дэндүү жаргалтай тоглож шүү дээ. Шууд хасааш яах юм? Шууд баг эхлээд чи нэг шөнө Ер нь бол ярилцаад хасах ёстой. Нэг унтъя гэдэг чинь. Яг олон юм ярьж Минут дуустал ярилцаа шийдэл төрчих байна. За цаг жоохон цаашлуулаад байна та. Би бол ингэж бодсон. Сая бол үнэхээр яг Ганг сэрээд нөгөөдөх нь сэрэхгүй болох нь мафа мэдэхгүй байгаа юм аашийн. Тэгээд тэрүүгөө оронд мөнгө нөгөө хотын даргыг маф хулгай зэрээрээ хоёр дахь хэлэхэд нөгөөдөх нь сэрсэн л байх л даа гэнэт. Я би гурав дахаас нь хэлсэн шүү дээ. А тийм. Тэнгүүт нь мафа мэдэхгүй. Аа гурав дахаас нь хэлсэн юм уу тий. Тэгэхээр би бол яг хав Гангыг ийм энэ ийм л надад юу вэ? Тэгээ сая бас Ганг ах юу одоо яах вэ гэж унтцгаая л та гэж. Тийм. Жишээ нь ухах гэдэг. Тэгвэл ингэж болох юм байна. Нөгөө маф нь шинэ хүн байж болох юм биш үү? Аа, Яг нөгөө тоонуудаа юунуудаа сайн мэдэхгүй. Тийм, цээжлээгүй. Тэгээ сэрээгүй байж болох юм байна. Тэр магадлал одоо бүтээх шааж байгаа тийм. Зүгээр тийм магадлал байж болох байхгүй. Сэрээгүй тохиолдол нь. Би түрүүний тоглолтон дээр хэлсэн шүү. Уламжлаад байгаа Дабыг гусъя гэж. Гусын. Гуссан бол мафик гусах байсан байж. Айл иртүү тий. Тэгээ манай тэрийг чинь дагаад өөр буруутсан тоглолт шүү дээ. Аа? Би тэрийг чинь дагаад буруутсан шүү түрүү. Тийм. Тийш тэгье гэсэн чинь чи гэнэт мөөги болоод яа. <laughs> Чи тэгээд гоё үндэслэлтэй. За тэгье гэдгээ. Гоё өөрснөөс болоод би яг ингээд шүү. Бас зөв зөв доошоо ингээд харсан шүү дээ, унтсан шүү дээ. Энэ хавьцаа л хөдөлсөн. Харин тийм. А тэгэхээр болцоо хасаад албаар хөдөлсөн те. Яг нөгөө нэг мафа тэр албаар мэдсэн. Яас гэнэ. А бүр болдоох бүр ингэ хөдөлсөн. Би бол мөнх шүү гэж бодод. Би цагдаа. Йоо ямар итгэхгүй юм бэ? Би одоо яаж Мөнхүш Үгүй, та албаар хөзрөө харангуутаа худлаа реакц дахиад уу. А би маф байна гэж хэлээ үсттэй хөзрөө харч. А тэгсэн юм уу? Тий. Тэгвэл маф болчихсон байна. Тийм. Тий, хөзөр ингэ харахтаа би маф болчихлоо. Би унтаж болохгүй. Дахиад нэг удаа хэрэггүй. Зүгээр байж шалгах гэдэг. Нэг нь хасчаад унтсан дээр. Одоо шалгах Унтаж шалгах гэдэг. Унтаж болохгүй унтах ямар За ийм энэ тэр чимээгүй суугаад хэдрүүлсэн ш. Араа ингэж одоо ингэж байгаа энэ чи нөгөө нэг хоёр маф чи би нэгээ мэдэж байгаа ш. Одоо тэгвэл манай ди ярианы тасрыг хараа ингээд Үгүй байж. хойшилцоо одоо нөгөө хаашаа ярьж байгаа бол энэ их зүгөө. Би биш. Би аймар зоригтой Хануу яач вэ? Инги тги инги одоо чимээгүй болоод. За ингэснээр Дабыгаа алъя. Одоо би яг бас чин үнэнээ л хэлье. За. За хамгийн их далдгандаг хүмүүс бол иргэдүүд байдаг юм зэ. За. За энэ бол хулгайч иргэн зэ. За. Тэнэг. За. За энэ бол иргэн. Аймар өөртөө дайрсан нэг хүмүүстээ За энэ бол иргэн. иргэн. За. За ийшээ мэдэхгүй энэ эмч байж магадгүй иргэн байж магадгүй. Дахиад эмч би бол цагдаа. Энэ цаг цагдаа байж магадгүй. Магадгүй шүү. За тэгэхээр би мафик энэ гурвын аль нэг байж. За би энэ дээр бол магадгүй шүү. Би эмч нь байна. Өргөөл гэж бодсон. Би эмч нь байна. Тэгэл дөө. За тураах уу? Тураач болж. За Чи ганц орооч. Аа сая гэж Чи өдөр тасалж. Өдөр тас. Хоёр хүн дээр санал хураая. Хасагдвал хогч штэ та. Юу байж. Хоёр хүн дээр санал хураая. За. Аль алин дээр өргөж байгааг нь хармаар шүү дээ. Эмч гинэ та. За болиорой. Наад чи алъя. Нээрээ. Ямар аймар шал эмч гэж. За би шил актайгаа болсон. Энэ дээр хожсон чи хожсон чи надад хамаагүй. Ой, хоёр тоглоомын нийл мэрэ шүү дээ. Тооцоо ямар Цаг 3 минут болчлоо. За за. За ганц дээр орооч. За ороо. Байж. Тэгээ надад хамт гурван хүн дээрээ саналаа гэс гэс Одоо зөв Би бол нэг хүн дээр чи мөхөш гас нэг хүн дээр Би бол Ганг гэж бодож байна. За чи Би одоо өөрийгөө гэлтэж Ганг. За хогчнэ би зүгээр хэлчээд бууцгаа. За За та нар сэхэн дээр. Даби энэ хоёр юм шиг байна. Та нар Одоо та нар сэхэх хүнгүй болчоод өөлөө сууж ява. За Чи ядаж би ядаж би наа чи ингээ ямар Болдоо нөхч л да. А? Хөгшөө хөзөр чи харагдаад. Унтчих уу? Юу вэ юу вэ? За би бол чи алъя. Папано. За түр Нэг юм хөзөр чи ингээ хоос. Тоосон байхаар чи одоо юу гэсэн үг? Яаж? Үгүй наа чи ингэ гэсэн чи үгүй энэ хэсэг нь ингээд хоосон байх. Бүгднийх нь хоосон байгаа чи. Хамгаалал байж таараа өстэй. Яаж энэ гуянд ороо сар. За тэгээд яг харсан юм уу? Нэр харсан харсан итэг. Дараа намайг асуулаа. Шүү. Багаж та итэг гэж энд гараа өргөөд Наа чи юм биш ээ. Амлын наа чи юм чи. Ганхыгаа шаач. Чи юм ч юм уу? Тийм, Энэ биш. Дараа Баттай. Нэр. Биш. Шөнөөсөө те. Шөнө би бол өөрийгөө эмчилчихнэ. За. Би өөрийгөө эмчилчихнэ. Яаж эмчлэх юм? Чи эмчгээ. Би тэгээ харин наач хуу. Шөнө би өөрийгөө эмчилэх юм байгаа үстэй. Амар шаа. Эмч байгаа юм бэ? Хэрэгтэй бол хэрэгтэй бол хүнийг Бантаа шааж шүү. Эмч та нар юуг Дараагийн Даби байх магадлал. Яг юм Үгүй үгүй. Даби биш яхаа Даби сайн шууд ганц та эмчээ гэд. Үгүй угаас наа чи эмч биш дураач уу. За. Над миний нүд За бас ийм магадлал гарч ирлээ. Энэ хоёр хулгайч эсвэл энэ хоёр хулгайч. Чи би хамаагүй. Бид хоёр хулгайч байсан бол энэ намайг бухахгүй шүү дээ. Тийм над руу бухаад байгаа байхгүй дайраад байгаа байхгүй. Гангах гэдэг санал. Тэгэхээр энэ аваас энд над руу гэнэт дайраад энэ эндээс над руу дайраад. Ганх гурав дахь Тэгэхээр тэр хүн бол Итгэ. Наа чи мэдэхгүй юм уу гэд. Зүгээр шууд итэг. Миний нүдэнд итэг. За нэг удаа итгэе. Баттай заяа. Ганц удаа итгэж. Би бол өргөлөө. Би одоо өөр олон юм гуйж байгаа. Юу юм бэ? Тийм амар Төөгөө. Би худлаа яриад байгаа хүнийг л хасна. Чи төөгөө гэж бодож Нэр баттай. Би л нүдээрээ хараагүй. Үгүй яг зүгээр Хөөе хараагүй. Та нар байж. Чи төөгөө гэж бодож байна. Яг бодохгүй л байна. За энэ хоёр. Энэ хоёр. Би энэ хол За зүгээр эхлээд төөгөөг босч. За, За би одоо угаасаа Би бол хараагүй шүү дээ нүдээрээ. За төөгөө. За өөрийгөө худлаа яриад байгаа хүнийг хасна л та. Хөзрөө харуул гэж наад хөзрөн чи бүгднгийнх нь ирмэгдээ 5 мм-ийн цагаан Биш ээ. Чи бүр ингээд Байхгүй, ингээд чи ингээд наа. байхгүй, байхгүй. Байхгүй байна. За гурван өргөсөн шүү ямар. За байж дөрөв дөрөв өргөсөн. За ахиад Дөрөв өргөцсөн. Дөрөв. Чи яаж байгаа? Би бол хараагүй шүү. Би өөрөө нүдээрээ За хараагүй. дөрөв. За тэгвэл дөрөв. Дөрөв эсрэг Одоо чи бас ганга дээр өргөе. Гангаыг алъя гэж байгаа нь өргө. Гурав. Гурав. Дөрөв Үгүй эсрэг наа чи эмч биш ээ. Дөрөв эсрэг гурав. Биш гээд штэ. Эмч байх нь ямар хамаатай. За шийдвэр гарчлаа. Дөрөв эсрэг гурав. Дөрөв эсрэг гурав. Төөгөөг авах хэрэгтэй. Үгүй наа гурав нэг. Эхлээд Тэгвэл мөөг дээ. Наа чи яагаад Үгүй энэ цагдаа энэ хүүш яг тэрийг хараа. За Монголын ард түмэн. За болцсон шүү дээ. Тэр цагдаатай ард түмэн ийм байдаг. Үгүй та нар Энэ одоо цагдаа шүү. Та Одоо энийг яаж яагаад шаалаа? бодож байна? Яа мөөг хийсэн юм чи. Тэр мөөг авах яаж яагаад итгэх? За гэхдээ шийдвэр гарчлаа шүү. Дөрөв эсрэг гурав. Дөрөв эсрэг гурав. За болцсон. Нэг удаа итгэх. Зүгээр итэг. Тэгээд болоо. За. Намайг алахад их юм боллоо. Одоо би бол хэлье. Одоо намайг Дараа нь би зүгээр барьчих. Намайг ингээ яг харуулаа. Би өөрийгөө эмчилж үзүүлье. Миний нүдэнд итэг заяа. За би дараа нь одоо би өөрийгөө эмчилж заяа. Та яаж өөрийгөө харуулах юм угаасаа. За баяртай. За чи хөзрөө аваад тийшээ гарч. Харуулахгүй шүү. Хаалга гаднаас наачраа. За одоо шүн мөөгийн хануу ганга. За ганга ч өгөхгүй юм байна л да. Эмч. Үгүй би өөрийгөө Наа чи угаасаа өөрийгөө алж чадахгүй шүү Одоо дээ. тэгвэл ингэж Одоо ямар ч арга байхгүй унтчих юм. Хулгайч тэр гангаыг алчихсан яа. А хэрвээ гангаыг алахгүй бол ганга өөрөө хулгайч л гэсэн үг байхгүй юу тийм үстэй. Тийм би өөрийгөө эмчилсэн гэсэн үг байхгүй. Бай наа чи өөрөө өөрийгөө алж чадахгүй юм чи шүн яаж. Тэгээд За За хоёр Одоо угаасаа. За гангаыг алаарай. За Угаасаа өөрийгөө алахгүй шүү дээ. За хулгайлаа. Амар биш бас. За. Маус сэрээрээ. Тэр ингээ болдоо хөдлөд. За. За, цагдаа сэрээрээ. Энийг асуухгүй. За, эмч сэрээрээ. Энийг эмчлэхгүй. За. За, хот сэрээрээ. За. Чи үсээ яасан? За швэж за за. Эхлээд сонсон. Сэрээ штэ. Хүн өгсөнгүй. За. За би ойлгочлоо. За миний хар. Энэ хулгайч иргэн. Энэ хулгайч маа. Үгүй наа чи эмчээрээ Чи дугаа бай. Та буруу бодсон. Дугаа. За дугаа. Би болохгүй чамайг чи бол. За байж. Энэ хорвоо дээр байдаг хамгийн тэнэг цагдаа бол энэ. За байж болоогүй. Иргэн хулгайч мэдэхгүй байна. Энэ цагдаа тэнэг иргэн эмч. За ингээд тодорхой болсон. Юу гэсэн юм бэ? Аль ойлгомжтой. Сая цагт энийг нэг мафа гаргасан. Энэ маф эсвэл энэ маф. Гэхдээ энэ бол бараг 75% маф. Би бол энийг маф гэж бодож байна. Намайг алах гэж сая хэд өгөөгүй гэсэн чинь надад гайхаж Чи яаж мэдчихэ? Гайхгүй чи шүү. Наа Тэгвэл даби биш бол. Чи цагдаа биз дээ. Тий, Даби биш. Чи цагдаа юм уу? Чи тэг хэн хэнийг Та бол биш заяа. Үгүй чи тэгвэл Би таныг асуусан. Энэ тэнэг за байж байгаа. Энэ араа Монголын за манай контент үзэж байгаа. Харин тийм өөр Биш ээ би яг чин үнэнийг хэлж байгаа. Дараа нь та нар хараа зөө контент үзэж байхдаа л яг намайг Монголын ард нэг хулгайч хамгийн тэнэг цагдаа ийм байх тийм. Үгүй ээ. Эхнийх Да би бол биш. Чи хэдэн хүн асуулаа? Нэг л хүн асуусан уу? Ер нь тоглоом эхэлснээс хойш. Би яхаар долоомолчихгоо өөр чинь тоочод. Чи За юу яа? Би саналаа Энэ бол иргэн. Үгүй нэг нэгээрээ саналаа хэлэх. За тэгээ за юу за юу. Би бол Гангаыг алчихъя. Тийм. Давай. Би нэг юм батлая заяа. Гангаыг алчихъя. Ганг ахсаа унтахдаа би эмч чи өөрийгөө эмчилнэ гэж хэлсэн шүү. Хулгайч хүн өөрийгөө алах. Тэгээд өөрийгөө эмчилсэн. Тэгсэн чинь үхээгүй байгааз. Тэгэхээр чи намайг алах гэж оролдоогүй. Үгүй тэгэнгүүт та өөрөө маа Би өөрөө хүн алсан. Миний харин эмчилсэн хүн нэг та алсан байж болох Би гэдэг. би юу? Окей. Зөвхөн хэнийг эмчилснийг хэлж болдог юм болохгүй шүү дээ. Болно шүү. Чи эмч бол Би энэ би ийшээ заасан. Болохгүй юм уу? Яагаад болохгүй гэж Яагаад болохгүй гэж? Бүгдээрээ өөрийгөө илчлээд Эмчээд алчих. Гол нь итгэл. Тэгэхээр чи энэ хүн хулгайч биш гэдгийг заагаад өгчөж байгаа байхгүй юу? Тэр чи зөв шүү дээ. Би зөв шүү дээ. Тэр чи манай олон эмч эмчээ илчлээд иргэн иргэнээ илчлээд гэхдээ хөзрөө бол огт харуулахгүй. Гэхдээ худлаа ярьж байгаа шүү. Гэхдээ А тийм байна тий. Тэр чи илчлээд мафа олох гээд байгаа чи хамгийн гол Одоо би өөрийгөө цагдаа гэдэг нь худлаа, энд эмч гэдэг нь худлаа. Худлаа байж магадгүй. Яагаад гэвэл шүү дээ тий. Би энийг эмчилсэн. За Яг тэгвэл түрүү намайг үгүй шүү дээ тий. Би сонсч ядаа. Сонсч. Чи миний яриад. Үгүй би мөнхүү шиг эмчил та мөнхүү шиг алсан байхгүй. Үгүй би энийг эмчилсэн. Тэгэхээр ингээд энэ би бол даапыг эмчилсэн хүн байна уу? Би бол даапыг Би мөнхүү шиг цагдаа гарч би эмчилсэн хүн байна тий. Би бол мэдэхгүй. Сонсч. Түрүү би одоо яагаад би өөрийгөө эмчлэхгүй гэсэн бэ гэхээр хэрвээ Ганг үхэхгүй л гэж байгаа байхгүй. Ганг үхэхгүй бол Ганг хулгайч гэж байгаа байхгүй. Тэгвэл ямар хулгайч намайг алах юм? Би амьд байх юм бол Ганг хулгайч гэж. Та тэгээ хэнийг эмчилсэн гэнэ? Би ийш эмчилсэн. Яагаад гэвэл энд биш заагаадсан байхгүй. Би чамайг цагдаа гэж мэдэхгүй. Эндээс бол ерөөсөө гэж юу Даапи гэдэг байгаа байхгүй. За би бол Даапид итгэж байна. Би бол Гангах гэж. Үгүй нэр Гангахыг алчих. Тэгээ угаасаа тоглоом шийдэгдэх гэдэг. Би мөнхүү шиг 100% цагдаа гэж бүгд мэдсэн. Одоо нэг хоёр за одоо аваад юм байна. Ийм байна. Нэр дэвшээ. Гурван яг ийм зөрчил гарч байна те. Энэ гурав. Биш ээ, энэ хоёр тэгэнгүүтээ штэ мөнхүүш дандаа Даабыг дэмжиж бай. Түрүүнээс хойш. Даабыг алуулсангүй, Даабыг ерөөсөө үхүүлсэнгүй. Тэ Гангийг нэг юм хэлье Ганг дээр нь гэж. Би түр нэг юм энэ хоёр нотой. Сонсч энэ намайг эмчилсэн, энэ таныг эмчилсэн гэх. Тэнгүүтээ Үгүй энэ та сонсч. Түрүүн биш үү? Хамгийн эхлээд Гангах би эмч гэсэн чи даби та эмч юм уу? Та юу гэд тэгсэн байхгүй. Тэгэхээр энэ эмчээ мэдж байгаа Тэгвэл тэгвэл төөгөө дээр хэн гар Ямар тэнэг цагдаа вэ? Энэ ёстой. Энэ ёстой балаа цагдаа намайг асууж байгаа оронд чи намайг асуусан гэдэг үү? Зүгээр тэнд чи энэ зүгээр энэ хоёрын аль нэгийг асуувал олцсон газар байхгүй. Та чихэн дээр яриад хулгайч болсон. Цаад бай. Би чи надад хамгийн асууж ярьж байгаа. За одоо ийм мөөгийн иргэн заяа. Энэ бол эмч юм уу хулгайч? За мөө Би болдоо миний үг чи зүгээр. Миний үг чи чамайг Ган зүгээр та эмч байж зээ. Би Чи бол тэнэг цагдаа заяа. За би гоё цагдаа. За тэгвэл санал хураач, санал хураач. Тэнэг цагдаа. Над дээр бол санал хураач. За байж. Би дараа нь би надад ийм санал. Би шөнө энийг чи ална шүү гэж. Наа чи маа За одоо нэг хүний асууад байгаа тий зургуул байгаа тий. Нэг хүний асуу. Нэг мафийг бол нэг бодиттой. Маф маань тугдаачаад байгаа шүү дээ. Мафийг бол тэгвэл нэг л маф байгаа шүү дээ. Нэг маф байгаа. Нэг маф даби Ганг хоёрын аль нэг л юм биш. За тэгвэл би санал гаргах. Санал хураач яриа, санал Хожихын тулд ингэе заяа. Хожихын тулд цөмөрөө унтчихъя заяа. Одоо нэг нэг асчвал тав болж штэ. Тэгвэл чүн нэг нь алчингууд ахиа хоёр асчих байхгүй. Тэгэхээр нөгөө иргэдийн хожих магадлал ахиад багасах гээд байна. Тэгэхээр би санал гаргаж байна. Хүнээ асахгүй. Тэгэхээр шууд шөнө нэг нь үхнэ шүү дээ. Тэгээ үхэн л үстэй. Чи цагдаа юм бол асуухгүй. Би асуугаа намайг чи таныг нухчуд яах вэ? Би иргэн юм байгаа. Таныг эмчлэхүүд үү? Тэгээ чи хэнийг л асуулта. Чи нэгийг л очиж шүү дээ. Одоо шөнө цагдаагийн маань тугдайлгачвал яах вэ? Энэ цагдаа охин шүү дээ. Тэгээ шууд хожигдсон шүү дээ. Түрүүнээс хойш цагдаа гэж яхад энийг алаагүй бод. Үгүй энэ алаа Наа чи Одоо мөнхүү шиг алахгүй би үнэхээр хулгайч байсан бол аль хэзээ Энэ хоёрын аль нэг чи. Тэр энэний өмнөх дээр За зүгээр одоо санал хураач, санал хураач. За над дээр дээр санал хураач. Дараа би тэгж амар Төөгөө ах яг үнэхээр маф байсан гэдгийг та нарыг яаж мэдээ шууд Төөгөө нэг маф нь алга гэдэг. Болдоо нэрээ тийшээ. Мөөги тэндээс одоо хөзөр харсан гэж хэлсэн шүү дээ. Та яагаад тэр яг юмданд итгээд тэр дээ. Би ингээл маф байж байгаа цагдаагийн үсрэг хараад алдсан байж болно шүү. Энэ бол Төөгөө маф биш хэлчихтэй. Гач юм би навч гэж заяа. Яасан?. Ганц нэг ганц юм ууж Ганц хил юмыг нь аваад өгчөө. За манайхаан. Энэ гэхдээ харьцангуй аягүй тэнэг цагдаатай учраас энэ тоглоом ингэж явдаг чинь. За саналаа хураая. Саналаа хураая. Хураач. Шөнө болохоор утгагүй юм болох гээд нэг заа унтаж хэрэггүй. Хэрэггүй болчих гээд шүү дээ. Заавал нэг хасна. Тийм, заавал хасна шүү дээ. Аймар тэнэг болчих. Санал хураач. Би одоо За ингэж л Дабигаан тэгэхээр Даби дээр. Дабигаан хоёрыг нэгээр нь. Тийм. Энэ хоёрыг нэг нь авчих та. Бид хоёр дээр хураач. Санал хураач. Энэ яг намайг алах гээд. Санал хураа. Харин та шөнө үхчих байхгүй аягүй бол. Санал хураая. Чи алж магадгүй байхгүй. Би аварна гэж чинь. Би харин онж эмчилж. За энэ хоёр дээр хураач. Ямар аймар сэхгүй. Ямар хүүхэн. За тэгээд ой ой. За Би бүр энэ хоёр дээр хураач. Бүр ингэж нүдэн хялалзаад За энэ хоёр дээр өмөөрөөд. За энэ хоёр дээр хураа. За за Ганг ах гэж байгаа нь байна уу? Бэж. Одоо биш те. Хэрвээ олох юм бол шууд тоглолт дуусна те. Үгүй шүү дээ. Мафа болвол мафа олчихвол тоглолт мафа олчихвол Тэгэхээр тэр чинь хоёр байж байгаа юм хэм. Хоёр маф шууд хоёр маф байхгүй болохоор дууссан шүү дээ. Үгүй хоёр маф сууж ич Одоо ингээд бид тав чи ямар сайн мэдээд байна. Нэг маф нэг маф. Үнэ азар. Үгүй энэ Төөг ах гэхдээ маф байсан бол Ганг ах бас дайрахгүй байх. Тийм байхгүй Тэгэхээр Ганг ах үнэхээр маф бол дайрдаг юм аа. Биш би арай асуух гэдэг шүү дээ. Одоо би биш одоо намайг гаргана шүү дээ. Автомат би асуух гэдэг шүү дээ. Байж. Хэрвээ би маф байгаад би гарчих юм бол хоёр маф гараад дуусна те. А яг гоо зүгээр заавал хоёр хоёр хэрвээ зүгээр маф Ийм олон юм асуугаад буруу шүү. Би одоо бол намайг ал тэгмүү тоглоом дуусахгүй бол та нарын тоглоом үлдсэн гэсэн. Дандаа хэрэг авч өгнө. Мэдээж ойлгомжтой шүү дээ тэр чинь. За Ганг дээр би бол Ганг дээр Би За би одоо Даби дээр. За Даби дээр. За Гангийн эсрэг 3 өргөсөн. За Даби. За Би Даби би бол Даби дээр өргөхгүй. Өшөө Даби дээр өргөчихгүй. Хоёр. Энэ бол наа гарч асуух гээд байна. За байж. За ахиад байж. Тэнд ягаа Ахиад байж. Одоо энэ хоёр дээр өргөж байгаа те. Өргөсөн шүү дээ. Энэ хоёр дээр өргөж байгаа. Аа яасан цагдаа аль талд орсон юм? гэсэн. Цагдаа энийг намайг алсан гэдэг тийм. Чи Ийшээ. Намайг чи намайг Наа чи өргөөгүй энд. Даби гэж одоо. Та яа намайг алах гэдэг. Үгүй та Энэ хоёрын нэг Өргөөд 3 2 болчлоо шүү За дээ. за. За тэгээ нэг нь хасах байж. Чи орсон чи ороогүй ч 3 2 хасаж байгаа юм шиг. Орно шүү дээ. Орох юм бол 3 3-аар тэнцчихнэ. Аа. За би Чи одоо үүнд орно. Би хасагдсан дараагийнх дээр та хэд Гангахыг хасаад Өргөе гэж яхад өргөөгүй юм чинь тэгэл өргөөгүй тийм шүү дээ. Тий. За тэгвэл тийм юм. За хогч. Аа юм уу? Дуусаагүй. Дуусаагүй. За би сая юм хэлэх үү. Энэ түрүүн яхта Хатанг Төөгөө ингэж нугалсан заяа. Тэгээ наадах нь чи хүзрэн нугалсан байсан чи Хатан байсан байхгүй юу? Хэний? Эмчээ хасцсан. Өө тэгвэл энэ л биш үү одоо ойлгомжтой. За унтаа гэсэн. Энэ юм уу энэ? Чи одоо ямар тэнэг цагдаа вэ? Би чи яагаад тийм юмнууд ийм цагдаа магдаа барьж унтцгаа. За за. Дабига асуугаад хасаачтай ятаргаад тийм. Маф сэрээрээ. За хэнийг авах вэ? Ман чамайг асуухгүй анда. Дими анда. За. За намайг алчих уу. За, унтаа цагдаа сэрээрээ. Хэнийг асуух вэ? Дабига асуу та. За. Тэнэг бол. Намайг алцсан бол хулгайч даа биш үү? Энэ ч Ганга байсан өө. За тэгээ ойлгомжтой. Ойлгомжтой даа би. Түрүүнээс хойш Шөнө юу болсон? Намайг алцсан уу? Одоо өчигдөр манай хотод нэг аймшигтай хэрэг гарч Мөөг алцлаа. Намайг алцсан. Мөөгийн үхсэн байна. За За Даби байна. Даби. Би бүр Даби. Яахаараа би вэ? За Логикоор яаж Даби юм байна уу? Шууд би юм ч гэж яасан шүү дээ. За тэгээ гараа За Даби. Би үзсэн шүү. Би бүр аймар үзсэн шүү. Яг хүзрүү ингээд энэ доор нэг харагдсан юм аа. Энэ талд байгаагүй. Азгүй байна. Тэрэн дээр нэгд нь яагаад Төвөг маф гэж болсон бэ гэхээр хоёрт нь Даби бол ерөөсөө Ганга руу дайрсан. А Гангийн хөзөр над Хатангаа хараарай. Жоохон энд хэсэгт нь жоохон ингээд нугаларсан юм ба. Аймар гярхай юм. Тийм учраас би Хатанг Ганг гэж хэлсэн. Даби намайг алах юм бол Даби маф шүү. Яг тэгвэл хамгийн их Даби эсэргүүцээд байгаа хүнээ л ална. Ерөөсөө цагдааг биш. Тийм байсан учраас Даби намайг алах нь тодорхой байсан байхгүй. Эмч байгаа учраас эмчлээгүй. За болсон уу? За дараагийнх нь. За би ингээ маа байсан. Ямар ч байсан эмчийн өөдөөс нь харж байгаа шагаа ийц. Би эмч юу яриад байгаа гэсэн. За ингээд за мөги биш Болдоо. Энэ би бол иргэн л байлаа л та. <laughs> Тэгээ ойлгомжтой. Да би тэгээ мангар нүднээс нь хараад Да би тэгээ мангар хазаарны заяа. Яг эмчдэр өөрөө ингэж болохоор ингэ хөдөлж юм. Би ч тэгсэн. Би бол Дабидад итгэсэн. Яг Очлонгийн хамгийн тэнэг цагдаа. Би бол яалтчгүй итгэсэн. Өнөөдөр Монголын улс төрд иймэрхүү улсууд байгаа учраас. Би бол яалтчгүй итгэсэн даа. Хачин жилүү шиг иймэрхүү улсууд ирсэн. Болсноо. Одоо өөр юу юм? За чи хэн хэнийг асуусан? Хамгийн түрүүлээд хэн асуусан? Би хоёр л асууж байгаа. Таныг асууж байгаа нь энийг. Тэгээ намайг асуусан. Тэр чинь хоёр л унтаад ийм тэнэг. За би бол угаасаа иргэн гайхамшигтай иргэн байсан. За би яг яагаад мөөгийг ерөөсөө иргэн болсон гэдгийг бол 100% мэдсэн бэ гэхлээр би яг хөзрөө аваад мөөгийг харсан байхгүй. Тэгэхээр би харангуут мөөгийг ингээд хөзрөө авангуудаа мөөгийн царай ингээд оо пизда гэж байгаа юм болсон. Яг ингээд аа одоо энийг чи яаж болох вэ гэж байгаа шиг. Тэгэнгүүт би за энэ яг иргэн авчлаа гэж бодоод тэгээ ерөнхийдөө мөөги дээр түшиглээд явсан. За манай хүн бол тэнэг хэвээрээ идэ. Хэзээ ч самар хэзээ ч сайжрахгүй нэ. За бос тэгээ дараач. Эмч байсан. Тэгээд болоо штэ. За болно. Эхний хүний бол айгүй онц эмчилсэн шүү дээ. Мөөгийг эмчилсэн. Мөөгийг эмчилсэн. Оо баярлалаа. Тэр Мөөгийг эмчилсэн байхгүй. Таныг өөрийгөө энэ дэшээ тэгээ намайг сэрдүүлэх байхгүй. Сүрдүүлсэн байхгүй. Тэнгүүд Ганга үхээгүй байх юм бол дараагийнх дээр Гангыг ална шүү гэсэн байхгүй энэ дээр. Тэнгүүд намайг алдаг тэнэг болгож байхгүй байхгүй. Аа. Тэнгүүд над руу биш юм байна. За тэгвэл хамгийн их шалчхнаад байсан тийшээ дайрна гээд. Тэнгүүд за энийг авчих яг болсон байхгүй. Амар болсон. Би гайхав. Ямар амар. Мэргэн юм бэ. Тэгэж дайрсан. За тэнгүүд даа би над руу хүлээчээ бүр нүдэнд давхраачаа над руу дайрсан. Тэгвэл би цагдаагийнхаа итгэлийг аймар би мөнхөө шиг алаа өстө та би мөнхөө шиг эмчилсэн гэж. Бүр ямар баярлалаа. Нэрээ амьдрал ямар хэцүү Намайг одоо энэ л авардаг юм байх шүү. Би ихтэй хэнийг хамгийн төөгөө гэж юусоо бодоогүй юм байна. Сая бол надад нөгөө нэг техникийн болон биш ээ тактикийн болон логикийн алдаа над дээр бол ерөөсөө гараагүй. Гараагүй, зүгээр. Би бүгдийг Ганга руу эргүүлээд чадсан сууж байсан. Яг гар өргөдгийн юун дээр техникийн алдаа гараагүй. Яалч байхгүй ингээд энэ тал цагаанаа харуулчих. Би одоо тэн дээр үнэхээр арга байхгүй. Үнэ азгүй яг гарын үсэг зурх. Цааз ял За өдрүүдээ. За сүүлийн тоглолт. За Яа Би тэр алдсан шүү. Би тэр хаслаа ноёнтой андуураад солиорч гисэн. Дараац шүү. Дараачлаа. За алдсан шүү. За одоо унтна үсттэй. За хотон тийм. Чи над хөдөр галт хий юу? Бүгд унтахаас өмнө нэг хэлээ. Жоохон Цагдаас ирсэн шууд асуугаад шүү. Энэ зүгээр л танилцах. Аа зүгээр эхний унталт юм уу те? Дасгааны унталт юм уу те? Чи одоо хааш юм бэ? Сэрэнгүүтээ шууд ингэж. Наа чи яг тэрнээ л гэж. Энэ ерөөсөө цагдаа магдаа авч үзээгүй юм. Энэ нөгөө ерөөсөө За унтсан уу? За унтах юм уу? За хотон тий. За хотонтаад маф сэрээрээ. Маф сэрээрээ. За маф унтаарай. За ингээд цагдаа сэрээрээ. Цагдаа. За цагдаа унтлаа. За Дахиад нөгөө тэнэг цагдаа юу гэж. Эмч сэрээрээ. За эмч унтлаа. За хот сэрээрээ. Яг хуццгаа гэж. Юу гэсэн юм? Тэгээд нөгөө тэнэг цагдаа юу гэж хуццгаа. За тодорхой. Би бол хэнийг хулгайч гэдгийг мэдчихээн. За шууд хэлээ шүү дээ. За хэлээч. Энэ бол үндэстэй биш. За шш. Хано. За өө Дөрвөлжингийн тамга байгаа. Шууд хэлчих заяа. Хамгийн эхний юугаар ханууг алсан заяа. Яач үз үзэр хараад байна штэ. Эхэлж шээ. За яваас. Гэтэ яагаад вэ? Яаж үзэр хараад байна? Шууд гүтгээд бас алж байгаа юм биш үү? Яг гоо. Ер нь бол Түрүү бол мөөгийг итгээд Би харин мөөгийг итгээд алдаагүй түрүү. Одоо алдааг бол түрүү одоо дахиж алаагүй. Тий. Би хэрвээ ханаа Даабиг тамгатай биш байх юм бол би нэг шиг нарийг ална. Чи хүзэр хараад байна штэ. Чи өөрөө мэдэхгүй яаж хараад байгаа? Би ингээд харсан. Яаж харсан гэж битгий би харуулахгүй шүү. Тэгээ угсаа ойлгомжтой харчих юм чи. Наад чинь яг нэг сонгуулийн санал худалдаж авч байгаа. Нэг шил архи авч өгье. Тэгэхээр за нээрээ ханаа юм аа. Ханаа гарсан. За тодорхой. За байж эхлүүл эхлэхгүй бол яг ингээ хэмжлээ явъя. Ямар вэ? Окей. За. Бай. Авьяас үстэй энэ ч За авьяас. За хасагцаа. Хүзэр хараад байгаа. Одоо тэгэл гоё юм биш. Нэгийгээ олоод болоо. Одоо нэгийгээ олоод Одоо нэгийгээ олоод дуслаа шүү. За хэдүүлээ ярилцъя. Харуулчих. Түрүү энэ хавьд инээлдээд байсан шүү. Одоо унтаач ээ. Яг тэр чинь зүгээр Амар түрүү энэ хавь намайг бүр занцсан. За хотоосаарай. За Мавс ирээрээ. Энийг нухахгүй. Амар салхитай л хүн. За маф унтаарай. За цагдаа сэрээрээ. Салхитай л хүн байгаа юм шиг санагдаад байна. Нөө хөлдөө цагдаа шээ. За эмч сэрээрээ. Хэнийг эмчлэх вэ? Хэнийг эмчлэх вэ? За. За хот сэрээрээ. За. Яач За юу болсон? Яасан бэ? За намайг эмчилж байгаа мó? За юу болсон? Тэн тэр гарч тэр хүн үхсэнгүй. Аа эмчилсэн үү? Яг намайг Тэгээд тэн тийс. Та яг Гэхдээ ган хэлээ Яг маф тэр өөрөө төөрүүл гэж хөдлөөд байгаа юм уу? Угаасаа хөдлөөд байгаа юм уу гэж. Анхнаасаа хөдөлж байгаа шүү дээ мөнхүү шээ. Би. Энэ угаасаа Яг маф тэр гэхээр яг хайж албаар хүний Би бол Би тэгээ би түрүү тэгж хардаа шүү дээ. Тэр чинь угаасаа тэгж хөдлөөд байгаа. Би бол нэг зүйл дээр надад итэг заяа. Би бол хэзээ ч хулгайч алахгүй шүү дээ. Тэгэхэд би хулгайчийг алж ийн гэдэг бол би бол иргэн би шууд зарлчээ заяа. Тэгээд харин тэгээ Мартина хоёрын хулгайч тэгээ би энийг алж лээ. Нам дотроо ёо. Нам дотроос алж лээ шүү дээ. Би бол хоёр удаа иргэн болсон. Энэ удаа бол цагдаа болцсон. Нээрээ нээрээ. Та нар яасан хүн? За одоо олсон. Би ч бол Яг ярьж болдгоо. Би ч бол нөгөө маалгийнхаа дахиад цагдаа гэдэг итгэлтэй байна. Би цагдаа биш шүү. Одоо Наа чи цагдаа биш. Би ганцхан цагдаа байгаа ч дээ. Тэр нь би. Болдоо энэ хоёрын нэг нь л хулгайч байгаа. Би бол Би ахар. Хэдүүлээ болдог нэг гаргаж чадахгүй. Болдоо ганц удаа авч идэх үү. Тэгээ. Тэгээ. Бол наа чи гэхдээ айгүй идэвхтэй болсон. Амар идэвхтэй болсон. Тий, идэвхтэй болсон байна. Энд чинь би ингэж хараа ингэж болж идэг хүн чи. Ханууг нь барьцсан. Одоо яг наад чинь барьшуулвал Тий. Яг хулгайч Яг гурван шахтаа. Одоо хоёр өстө гэрдээ ганцараа хоёр хулгайч хоёр. Гурван шахтаа. Болсон болов. Ер нь бол гэхдээ надад бол би яг болдог гэж харж байгаа юм ингээд айгүй юм инерцтэй хөдлөөд байгаа байхгүй. За маф гэхээр ингээд Харин яг Аач. Га энэ ёстой худлаа явчихлаа. Энэ чи өөрөө ноотой биш. Яа залгилдаг гэдэг байгаа. А тэр мэр бол арай зүгээр. Яаж штэ. Би зүгээр хэлж байгаа заяа. Маф гэнгүүт би Болоо чи анхнаасаа хөдөө байлоо. Үгүй байж. Энэ бол яг хөө Яг нэг Хоёр дараа эсвэл маф болсон. Бүхэн дээр хөдөлж байгаа байхгүй. Би цагдаа харин хэлээд штэ. Би цагдаа. Хулгайч хулгайч Би цагдаа шүү. хулгайч. Үгүй яг одоо энэ Цагдаа шүү. Одоо азаа үзээд азаа Эндээс төөгөө над руу ингэж байгаа сонин биш үү? Азаа үзээд хэнийг Болдоо даал энэ хоёрыг. Үгүй байж. Дүүн чадсан одоо хэрвээ хүн хүчтэй байх юм бол Гэхдээ угаасаа гайгүй юм биш. Одоо ганцхан маф Харж байгаа хулгайч. Нэр дүүн бол ингээ одоо бол Одоо ганц маф байгаа юм чи. дахиад маф бол Чи гурван даа бид удаа юу маф гэж болно гэж юу болох. Би Дабиг тийм Энэ биш бах уу? Энэ биш. Гурван удаа тамга очихоор Одоо өөрийгөө өмгөөл Би өөрийгөө өмгөөлж юм хэлээ. Та нар юм яриулахгүй гурав дахь ярьж яриад байгаа юм. Өш. Би хоёр удаа иргэн байсан юм уу? Тэгэхээр надад юм ярих шаардлага байхгүй байхгүй. Зүгээр дунд нь ингээд фан болох гэж хоёр гурван удаа ингэж байгаа байхгүй. Энэ удаа би цагдаа. Тийм болохоор би хэн юу ярьж байгааг маш сайн анхаарах хэрэгтэй болохоор би урагшаа бол суучихаад хэн юу ярьж байгааг хараад байгаа байхгүй. Ер нь хэн юу ярьж Нэр шүү. Тэг яг юу Тэгэхээр чи л над руу их яриад байна да. Дахиад шаацсан биш үстэй өгөө. Өгөөг. Даа би бол биш яхаа гурван удаа тамга. Арай ер нь л эм чигээ иргэн Би бол ингэж бодож байна хараа. Над тийм гаргалгаа байна заяа. Мөөг иргэн. Ганг эмч. Үгүй манай Ганг бол эмч биш. Манай эмч. Манай Манай цагдаа магдаа Намайг эмчилсэн хүн байна. Мань бол эмч гэсэн маань бол эмч. Биш үү? За тэгвэл төөгөө эмч. Төөгөө ах эмч. Энэ хоёрын нэг нь эмч байгаа заяа. Эмч байгаа. Угаасаа Тийм. эмч. Энд иргэн байгаа заяа. Би бол эмч биш. Биш, эмч бол биш. Та нар одоо яг ингэж яг яаж Сая бол сая бол ингэсэн. Сая бол ингэсэн. Паналтай. Хануг шууд алчингуут хулгайч хамгийн түрүүнд намайг алъя гэж бодсон. Тэгээд намайг эмч угаасаа намайг алах нь тодорхой. Шаралхаа доо. Гэхдээ би бол тэгж л бодож байна. Ерөнхийдөө бол энэ хавьцаа эмч байгаа. Ерөнхийд ойлголт нь. Сая угаасаа энэ хавьцаа хулгайч байгаа. Би бол эмч Би би бол эмчийг энд өгч Би тэгвэл Болдоо дамд яачих. Нэг удаа Мөнхүүшийг л гусч. Би яагаад Болдоо Мөнхүүш гэж бодсон бэ гэхээр намайг яг яаж байгаа яг Чи энийг гэж бодоод байгаа. Би бол ийшээ гэж бодсон шүү дээ. Намайг уу? Тий. Харин за үгүйгүй намайг гэж байгаа би ингээ яачих. Болдоо түр яг бүр эхнээс нь ингээ Яг заавал намайг авч тэгшгээ. Тэгэхээр бид нар анзаарч. Тэгээ болохгүй шөндөө намайгаа. Үгүй чи яагаад Дабитай шааж болохгүй яа надтай шааж. Үгүй айгүй сонин байж таа чи. Би таныг байнга Би харин тэгээд Болдоо гэхээр чинь би цагдаа байж магадгүй шүү дээ. За Мөнхүүш. За Мөнхүүш гэж байгаа За Мөнхүүш дээр за юм уу? Мөнхүүш дээр. За бүгд дөрвөө хасчих. Тоглоом дууссан уу? Энэ хөдөр Энэ тэнэг шүү дээ. Энэ хөдөр харагдах мангар юм байж байгаа шүү. Бүгд ярихгүй. A few moments later. Угаасаа үзэр харцаа. Ингэхэд нь харцаа. Ингээд. Тэгээд тий. Цаад талын хоёрын бас хүзрийг харсан. Аа? Яг хатан байсан тий. Энд долоо байгаа дөрвөлжингийн долоо тий. Тодорхой худлаа одоо таагаад мөн үү тий? Хүзрийн хаа юм хаашаа юм. Үгүй. Тэгээд энэ хавьцаа хулгайч хоёр Энэ шилэнд ойлгож хараад байгаа юм шүү дээ. Үгүй. Тэгээд байж байж. Одоо яг дуусчих. Тэгээ би нэг мэдэхгүй байгаа юм. Тэгээд Мөнхүүшийг бол би угаасаа хараагүй мэдээгүй. Аймар бүлтгэлээ тийм байна. Хөөгөө Мөнхүүш гэж хэлсэн учраас Мөнхүүш тэгэхээр тэгээд Мөнхүүш. Тийм байна өө. Мөнхүүш хамгийн тэнэг нь бүх хүмүүс Хану ахын модыг харчаад дайрж байхад ганцаархнаа наач зүгээр гүтгээд байгаа юм биш үү? Тэгээд Бас нэг тэгж худлаа шаах болов. За. Доошо доошо. Аа тэр одоо өстой гой мой дээр. Хараал нэг хүзрээ хараа. Мөнгө ирүүл харах юм шиг. Эмээ хоёр аа. Үү за. Би нөгөө автобусанд бас дээр үед иймэрхүү юм хүүхдүүд байдаг байсан шүү. Юм шиг. Шариханаараа шариханаа. Миний шилэн дээр аваад байсан биш. Наад авахгүй. За тэг сүүлдээ нэгийг нь өгчөөч ямар ядаргаатай. За ануу харсан. Ануу харсан. Харсан. За юу хулгайч. Зүгээр шууд харсан. За. За хотонтой. Хотутаанд хотунтаа хотунтаа. За бүгдээрээ унтцсан. За мапс ирээрээ. Мапс ирээрээ. За мап унтаарай. За цагдаа сэрээрэй. За цагдаа унтлаа. За энд сэрээрэй. За унтлаа. За сэрээрэй. За Хану. Харсан. Харсан уу нэр? Харсан. Одоо харж Би бол харсан гэж бодохгүй. Аа. Манай мөөгийн бас Defender of the City. Бэтмэн юм уу? Зөөр контент гоё болохгүй л тэгж байгаа. За Ганга яасан. Яагаад энэ чимээгүй нохоо? Яагаад чимээгүй? Манай стори хийжсэн чи хоёр. Юуны стори? Унтсан юм уу тэгээ хөөе? А? Унтсан шүү дээ. Шинжэнгөө утсаа ухаад унтсан юм шүү. Унтчих мафия. Мафийн Юу болоод байгаа юм бэ? Хүзрийг сторижсэн чинь. Иргэн болохгүй. Иргэн биш. Мафия гэсээс үгүй. Сая хөзөр солигдсон юм байна те. Солигдсон. Аа за. Аа тэгвэл наа чи мап болчихсон. Хамаг биш нэг юм юу хужаар бичиг байна уу? Хөзөр солигдохоор чинь нэг бол иргэн нэг бол хулгайч л болж шүү дээ. Наа? Манай манаг. Дундуур нь яаж байгаа шүү. Дундуур нь зүгээр боол. Яагаад дугаас угаалаа. Бараг би маф ингээ хэлж байгаа ямар юм бэ? Намайг ал гэдэг. Яг амьдралын идэвхгүй болоо. Манаг юу авснаа ч За би бол шөнө бол өгөхгүй тэгэл ойлгомжтой. За ойлгомжтой. Шөнийн цагаар хуурай далавчтай. Мөнхүш. Мөнхүш юмч. Мөнхүш. Чал за одоо бол одоо битэд авраад. Энд чи уг цагтаа миний одоо гаргаж ирсэн. Харин тэгээ хоёр нэг за мэдэхгүй одоо одоо Дэлгээ буруудах гэж. Та нар нэг хүнээ асаад хоёр мафтайгаа л үлдэнэ гэсэн. Тэгээ зүгээр хануу гэж юу. Зүгээр л хүний амандаа орсон нэрийг үнсэж Яагаад? Үнсэл байхгүй зүгээр л. Харин яа Чи нэрээ хануу үгүй. Нэрээ харсан юм уу? Харсан шүү дээ. Харин харсан гэдэг байхгүй. Тэр тэгэл болоо. Утасныхаа дээгүүр ингээд юугаа ингээ аваа явсан. За тийм ээ. Тийм биш. Наа чи хүзрээ ингэж дээр. Одоо яг ингэсэн гэсэн үг үү? Энэ одоо утсан ингэхэд та ингэж харав. яа. А тэнд 50 үзэхгүй бол одоо утсыг Окей, энийг харц те хоёулаа сая. За яаж шиг байна. Хугай нарантуудын дойрч байна нэр шүү. Энийг хамгаалъя. Харуул энэ бодит өөр утгаа авчих. Би буруу очижээ. Хараагүй байна. Хараагүй байна. Хараагүй. Хараагүй. Хараагүй хараагүй. Хараагүй байна шүү. Гэхдээ бас тан дээр гээд л байх шиг байна. Хараагүй гэхдээ л тан дээр гэдэг хүмүүс. За. Та Яг тэгээ одоо Би намайг хасах гэдэг юм уу? Намайг хасах юм уу? Энийг хас. Танаахыг хасах гэдэг юм уу? Дахиад нэг унтчих уу? Намайг хасан масыг ээг үстэй. Үгүй Унтаж одоо унтаж Хойшлолтой. Одоо нэг унтчих. За нэг унтчих. Унтъё. За. Энэ их дуртай унтчих. Хатуутаараа хатуутаараа. Эмч нэмчлээрээ. Сэрлээ. Энийг нухах вэ? За. За энэ зүүн зүгээр. За, цагдаа сэрээрээ. За, цагдаа унтлаа. За, эмч сэрээрээ. Энийг эмчлэх вэ? Өөрийгөө л эмчилнэ. За. За, унтлаа. За, хот сэрээрээ. За, өчигдөр манайд хэн нэгэн үхсэнгүй. Хэн даваан дээр эмчилжээ. Би өөрийгөө аваа гарлаа шүү дээ. Ахаа. Би өөрийгөө аваа гарлаа шүү дээ. Таарлаа шүү. Хүүх энэ ёстой дарханчуудын хийсэн өөр чиг юм. Хөдөлсөн. Чи бас эмч дээр хөдөлсөн шүү дээ. Би бол ер нь юм Би бол би хүн эмчлээгүй. Одоо намайг хэн эмчилсэн биш аах чи. Байж. Хэрвээ хулгайч алсан бол шүү дээ тий. Хоёр талаас алж байгаа. За. Би энд магадгүй. Оо тэгсэн хараа. Зүгээр. Энэ одоо яг Нэг удаа болтоо. Одоо би хөзөр хараагүй чи би яаж хэлж чадах юм бэ? Энэ Болтоог алчих юу? Зүгээр тэр өншөө одоо амар юм шүү. Биш энэ удаа анх удаа Биш мөөгийг өөрийн анх өөрийг нэг алсан. Шай. Үгүй намайг алах ёстой. Ямар нэг юу байхгүй. Үгүй тэгвэл тэгэл ер нь бол хэцүү шүү. Тэгвэл та нар архихгүй шүү гэж. Тэгвэл та нар архихгүй шүү. Намайг битгий алдаг нэг шил архи явж Биш. Би чи юм Өөрийг яг хасч болохгүй биш нээрээ. Өөрийг яг хасч Чи бол биш би мэдчихэ. Аа тийм. Шууд талдаа. Би чи та Нээрээ тийм юм аа. асуусан байхгүй юу? Одоо энэ тайван бол. Энэ бол эмч. Би тэр цагдаа магадгүй шүү дээ. Нэрээ гэсэн. Яг Нэрээ гэсэн. Ингээд нэг юм ингээд хальт ингэсэн. Тэгэхээр Би цагдаа очихороо яаж муу ярьдаг вэ? За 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 за. Сайн нэг тооцоо удаан ярьсан. Мөнгө эмчлэр. Намайг асуусан тэгсэн тийм гэсэн гэнэ. Би цагдаа биш. Эмч Би энгийн иргэн. Тэгэхээр энэ худлаа ярьж байна. Биш ээ, би цагдаа чамайг асуусан. Аа. Listen. Хануугийн логик заяа. Энгийн иргэд хамгийн их далдган юм аа гэж. Одоо ярьсан далдагч ерөөс далдганахгүй байгаа. Би далдган байсан юм тий. Биш ээ. Аа. За би олцсон. За би бол олцсон. За одоо хэл. За окей. Энэ балаашаар уламжлал ёсоор эмч тэнэг. За. За Тэр эмч энэ нэг аа. За хоёрдугаар Ганга мөөгийн хоёрын аль нэг цагдаа голоор цагдаа байна. За. Бас тэнэг Тэр хоёрыг За мэдэхгүй. Тэр хоёр. Би нэр Цагдаа бол одоохондоо юм асуугаагүй байгаа ш. Хүн асуугаагүй байгаа ш. Асуулуу? Нэг асуулт. Нэг асуусан уу? Нэг асуусан За асуусан бол хэнийг асуусан бэ? Тэгээ тэр хүнтэйгээ нийлж байгаад надтай нийлээд Гурван удаа холбоосон. Хулгайснаа бол Тэр хоёроос ханаа За. Болдоо байж магадгүй. Би Би болдоо Болдоог асуу биш ээ би Гангыг асуугаа би Болдоог асуусан. Чи бол биш. Биш яагаад? Чи хүмүүс анзаараа бай. Юу чи цагдаа гэж юу? Аа? Цагдаа гэж намайг асуусан гэж юу? Чи харин маф байж магадгүй. Тийм. Оо одоо бүр Төгөө төгөө төгөө. Маа байж магадгүй. Гэтэ би бол Ганга. За та хоёрын нэг цагдаа. Бөгөөдийн боовон дээр байдаг царай тий. Ганга. За ийшээ бол мэдэхгүй энийг бол би Энд бол хулгайч байхгүй. Мэдэхгүй энэ тэнэг. Энэ эргэн зэ. За би олчлоо. Энд бол хулгайч За байхгүй. би олчлоо. Чи өөрөө бол. За юу би эргэн тэнэг маш. Чимээ сууц сууц гэнэт аймар босчихсон шүү. Би Төгөө гарч байгаа. Төгөө Болдоо. Төгөө төгөө гарч. Яг тэр хоёр л байгаа. Зүгээр итэг. Итгэж байна. Итгэж. Итгэж байна. Нэг л удаа Итгэж байна. Биш ээ. Төгөө биш ээ. Би бол Болдоо дээр шүү. Би Болдоо ах дээр шүү. Болдоо юу Төгөө? Наа чи хоёулаа мó. Ямар ч Болдоо муу гэсэн юм. Хоёулаа мó. Би яхаараа Хоёулаа мó. Төгөөгийн хоёр дээр. үндэслэн хэлчих. Хоёулаа мó. Би яагаад гэдгийг хэлье. За байж сонс. За одоо ингэ. Хануу биш үү те. За эмчийг Би бол юу аймаасаа ажиглалаа. За энэ хоёр дээр цагдаа байж магадгүй гэдэг дээр итгэсэн заа. А тэгэхээр надад нэг дотоод итгэл үнэмшил нэ та. Чамд нэг байгаа даа. Тэ? Тэгэнгүүт за энд ямар ч гэсэн юу байхгүй. Одоо юу гэдгийг ямар нэг хулгайч байхгүй гэдгийг Хануу ажигласан гэдэг чинь ер нь бол хулгайч байсан бол бид гурав аль нэгийг нь алах байсан. Ингээл манай эгнээ танай эгнээ л. Тэгээ алаад би өөрийгөө алаад өөрийгөө Хэн юм чи? Хэн юм чи? Наа чи юм чи өөрийгөө юм чи. Өөрийгөө энэ лалрын юм Чи өөрийгөө эмчилсэн юм уу? Тэгээ За тэгвэл биш үү? Дарга ингэсэн шүү дээ. Тэгвэл төвөг Болдоо хоёроос ийшээ эмч ална гэхлээр бас жоохон риск. Харин тий. Бас хэцүү. Энэ байж магадгүй. Энэ хоёр аймар Харин. А гэхдээ энэ хоёрын нэг Энэ гурав байхгүй. Үгүй би эргэлзээтэй гурвыг л хэлчихье. Энэ би А юу зөв. Энэ бол хаяга хадарч ингэж Хөөш хөөш хөөш. За байж би тэгвэл нэг юм ярья заа. За. Мөөги яагаад юм болгон дээр цэвэрхэн үлдээд байгаа юм бэ? Наац яах вэ? Хараа үгүй юм байгаа байхгүй. Энэ хоёр ам ам аваа те гэж яриад. Үгүй үгүй. Энэний өмнөх дээр хоёр удаа цаа чинь хэзээ хараад яг хэлснээр нь байцсан. Одоо тэгэнгүүт ахиа шахах гараа. Гурав дараалал Тэгэхээр надад энэ бол нэг сонирхолтой нэг шүү. Яг гурав дараалал. Болон хэлсэн бас багтгүй. Нээрээ. Давуу талаа ашиглаа. Хараа хэргэн биз. Хоёр би зүгээр Ханууг би сая юм хэлээд буруутчлаа заяа. Хануу ерөөсөө эхний хоёр гурван тоглолт бүр битүү ярьсан байхгүй юу? Тийм би угаасаа алах би ам хөдөлж чинь те. Дандаа миний зүг. Ам хөдөлж зүгээр Хануу хөдөлж хийх үү? Тэгээ сайттай аймар ажиглаж байгаад хэлж ажиглаж байгаад Тэгж байгаад намайг хэлж байгаа шүү над руу дайраад байгаа байхгүй хамгийн хэцүү. Харин тийм. Маф болчингуутлаа. Харин чи тэгсэн чи зүгээр л над руу дайраад. Үгүй би эхнээсээ зүгээр хэлсэн. Тэгээд би хараа сууж байсан шүү. Ингээ. Тэгээд бол ингэж За надад нэг удаа итгэцэн заяа. За за Гурван удаа итгэсэн. Алдсан юм уу? А? Гурван удаа алдсан. Тэгэхээр чи тэгвэл давуу талаа ашиглаж байгаа бол яах юм? Давуу талаа ашиглаж штэ угаасаа. Риски санагдаад эхэлж шээ. Гэхдээ нэг юм байна. За одоо би лоббид хүмүүсээ лоббич заяа. Манай тал, манай тал, манай тал. За байж заяа. Байж яа манай тал гэж. Ингээ манай эгнээ. Хануу байж. Хануу нэг юм итгэх заяа. Эхлээ Болдоог алчи. Болоо болоо. Хамгийн эхний тоглолтон дээр хамгийн их намайг алаа байсан. Үгүй нэр Яагаад тэгэхээр шүү дээ. Жоохон баймар байна. Цагдаа асуусан юм уу? Цагдаа асууцаа. Би асуусан гэдгийг хэлсэн шүү дээ. Би цагдаа Энэ дараа Ой, за энэ ганцаар би санаатал шээс сая төөг таныг ч магадгүй. Энэ цаг гар заагаад ирээ, гар заагаад юу заасан? Гангах Болдоо хоёрыг асуусан. Сая юу заасан? Мөөги Болдоо хоёрыг юм уу л гэж асуусан юм. Аа Мөөги Болдоо. Тэгээ тэгж чи Би Гангах Болдоо хоёрыг асууж байгаа юм магадгүй. Сая би гайхалсан ингэнгүүт Одоо би хэлчихв. байгаа юм болов уу? Болдоо хулгайч, Даби хулгайч заяа. За намайг ал юу ямар. Ерөөсөө яг За намайг ал би эргээ. Дөрвөлжингийн Би ч асаагүй. Асаагүй байгаа. Тэгээ нээрээ. Аа Дөрвөлжингийн наймыг өөрийгөө эмтэлцээрэй. За надад бол ийм санагдаа. За би за Ханууг нэг удаа харъя. Тэгээд дараагийнх дээр үйлдэл нь ойлгомжтой болчихно заяа. Даби юутай байна? Ер нь нэг жоохон мапантай байна. За энэ тэнэг яг хөө эмчээр байдаг үгүй бүр. За би Эргээ. Эргээ шүү. Яг нямхуугаа л Надад бол мөөги жоохон ноотой санагдчих Яг хараа мөөги ерөөсөө ингээл базаад байна зэ. Аа яагаад нэгэндээ хэр алдахгүй зэрэгцэн суучихаад. Харин. Би сая Болдоо нэг үгүй гэж Ерөөсөө яг яг ингээ асуухаа чи өөрөө мэдэхгүй би сая ингээ хэлээ. Мөөги магадгүй байж. Би Гангыг яг энэ хоёрыг яагаад биш гэж хэлээд байгаа. Хэнийг? Ганга Мөнхүүш хоёрыг. Мэдээд байгаа учраас. Би бол Мөөги ахыг цагдаа гэж бол бодож байна. За одоо Түрүүн бол энэ удаан ярихлаар ер нь юу гарч ирдэг юм биш үү? Тийм. Бараг тодорхой болчихдог юм биш үү? Тийм тодорхой болчих. Тэгэхээр сонгоо авчи. Ажиглахлаар Тэгэхээр За тэгвэл Даби мөөги хоёрыг санал. За яг би үгүй би одоо шууд за ингээд холдуулчлаа. За өөрөөсөө Болдоогоос өөрөөсөө тэгэхээр Болдоог бусч. Энэ зүгээр Гөө гөө ингээ ёо. Мөөги бид хоёр дээр хураачих тэгвэл. За тэгье. За Би бол тэгэхээр энэ яг тодорхой болоо гараад ирсэн. Энэ ерөөсөө ойлгомжтой болсон. Мафиг удаан яриад ингээд аймар сайн ажиглавал аймар ойлгомжтой. Яг үнэндээ Төвөг Болдоо хоёр дээр. Чи мэдэхгүй энэ цагдаа энэ тэнэг эмч Энэ яагаад заа чи тэнэг гэдэг Энэ эргээ угаасаа. Энд эргээ. Ойлгомжтой. Одоо өөртөө тариа. Чи дандаа тэгээд Байж өөрийгөө амьлуул. юу яач? тодорхой болсон. Тэгэхээр Төвөг нь алах уу, Болдоог нь алах уу? Үгүй яг тийм болчих тийм л. Тийм. Чи арай миний хэлсэн үнэн бол ингээд удаан ярихад тодорхой болчихдог. Сул талаар нь яаж. Гурван хоёр дотор чи За санал. Төвөг ахыг тариа нэг эвгүй энэ эмч энэ цагдаа Байж эхлээ яри. Тодорхой. Той санал хураах юм бэ? Төвөг Болдоо. Болдоо мөөг Болдоо гинэ. За тэгэхээр Болдоог тэгэхээр Болдоо дээр санал авчээ. Тэгэхээр Болдоо дээр санал авчээ. Болдоо хасах уу? За Болдоо дээр За Болдоо. Бүгдээрээ өргөц. Бүгдээрээ өргөцсөн. За. Аа за та ичихгүй байна уу? Байж одоохон. Хот унтахаас өмнө шүү дээ. Байж л та эмчээ. Хот унтахаас өмнө намайг эмчлээрэй. Яасан бэ цагдаа? За юу. Хот унтахаас өмнө эмч намайг эмчлээрэй. Тэгээд цагдааг нь хулгайчийн дараа нь алъя. Яаж явах юм? Хот унтсны дараа. Хот унтсны дараа харин Тийм өөрийнхөө хэлж За одоо Төвөгөө. Чи одоо хийчих юм уу яасан юм? Эмч эмчлээрэй. Цагдаа Төвөгөөг асууж штэ. Төвөгөө цагдаа юм уу эсвэл. За, маф сэрээрэй. За одоо бараг л маф ганцаар үлдвэл өөрийгөө алааш. Амиа орлоо. За, маф хутлаа. Цагдаа сэрээрэй. Эма маф. Өөрийнхөө амиа эвгүйтгсэн юм. За, цагдаа унтлаа. Эмч сэрээрэй. За чи сэр. Энийг эмчлэхгүй. Дугуй. Яг ийм үеэр дугарж болохгүй тань. Энийг эмчлэхгүй. За, унтлаа. За, хоц сэрээрэй. Дууссан. Намайг аварсан уу? Эмч. Байж. Эмч намайг аварсан уу? Байж байгаарай. Сонсоорой. Тонгойж байгаа чинь сонсогдож байгаа байхгүй. За. За сонсоорой. За. Хотын дарга. За, ингээд юу болов? Өчигдөр манай нэгэн харамсалтай үйл явдал болж. Дарагт намайг эмч. Мөнх нас барлаа. Байж байж би асуусан. Байж би асуусан. Би асуусан. Хөөгөөг асуусан тийм гэж хэлсэн. Аа санал хурааж зүгээр тоглоомыг дуусгая. Намайг аллаа. Миний ах намайг аллаа. За энэ ингэдэг юм байна. Энэ ингэдэг юм байна. Санал хураацаа. Хэн үхсэн сая? Би үхэж байгаа байхгүй. Намайг би Бөөгийг амьдруулж өгөхөд. Та тэгээд өмөрч тэрийг ахаа ална шүү. А одоо ер нь Одоо санал Одоо санал хураана штэ. Баяр ойлгомжтой төөгөө Төөгөө штэ, угаасаа. Төөгөө. Яг ингэж. Би асуусан. Төөгөө. За энэ хар энэ ингэж юм. Удаан ярихлаар эхнийх дээр бараг 15 минут ярилцсан. Тэнгүүд юус бодод ой тодорхой болчихсон. Удаан ярьж болдгоо юм. Аймар ихтэй чи. Аймар ингээд ашиг сонирхлыг зөрүүж байгаа юм Тийм айгу ингээд ярьж байгаад юус очт юм. Тэгэхээр.